Артан загасны үлгэр. Хөрст артан дэлхийн хөвөө хязгаар нутагт, хөх цэнхэр далайн эрг ирмэг газарт, эрт урд цагт, ингэн өвгөн хоёр айл болон амьдарч аж төрөн суужээ. Хар усан мундтай, хад чулуун нөмөртэй, газрын агууд хорогдож, галын элчин шүдэж, 30 жил тэнэж, 40 жил суув. Өвгөн нь загас барьж далайн хөвөө сахин, имгэн нь утас эрч гэрийн мухар сахин. Өвгөн нэг өдөр далайн хөвөөнд очиод тороо усанд тавьж загас шүүрдэж эхлэв. Анхан нэг шүүсэнд нялцгар замаг гарав. Ахаад нэг шүүсэнд нойтон өвс гарав. Адаг сүлдэн шүүтэл артан загас баригдав. Ажва загаснаас онц артан загас болвол адгуус амтнаас онц хүний хилийг мэднэ. Ам авар гэж артан загасгүй юу? Өвгөн болсон ах минь өршөөж хайрл намайг. Өрх торноос мулталж усанд буцааж тавина уу? Ам биеийн оронд аль дуртайг ч нөгнө. Хайрт амны оронд хамаг хүссний ч нөгнө гэж. Энэ үгийг сонсоод өвгөн их зочив. Өссөн төрснөөс нааш өвгөн насан болтол өдий жилийн дотор загас барьж амьдрахдаа замаг шүүж явахдаа үг хэлэх загсыг үдсэн удаа байхгүй. Яасан хачи юм бэ? Ямар жигтэй хэрэг вэ гэж ажиг сэжиг төрж, айх гайхах зэрэгцэж артан загсыг тавихтаа чиний өгөх юм над хэрэг байхгүй. Чиний үнтэй би над олз болохгүй. Артан өнгөт загс минь ариун далайд цэнгэж аль дураараа амьдар. Ажид тэнгэлт өршөөгдөж амар минь яв гэж сайн үгээ хэлж сайхан өрөөлөө тавь. Өвгөн тэндээс буцаж гэртээ харж ирээд өнөөх сони юмаа имгэндээ ярьж эхлэв. Өнөөдөр би далаагаас нэг загас барив. Өнгөн арт бөгөөд хүний хил мэднэ. Ам бие аварч усанд тавихыг гуйж аль дуртай ямиг над үгийг ихтэн айд сандраад би юу ч авч чадсангүй. Хөөхий тэр загсыг тор шүүрээс мулталж хөх далаад нь тавьчаад буцаад ирв гэж гин. Эргүү тэнэг антан гэж имгэн өвгнөө зэмлэв. Артан загснаас юм авч чадсангүй чи. Мөнхөг амтан ядахтаа модон твш гуйсан бол маш хэрэгтэй байхсан. Манай твш хуучирч хагарч игдрээд бүр хамхарч унах шахсан шүү. Өвгөн гэдрэг явж өнөөх талаадаа ирэв. Далай мус мяралзаж даанч сайхан харагдав. Артан загсыг дуудсанд артан загас хөвсөөр. Өмнө нь хурж ирээд өвгнөөс ингэж асуув. Хүндэт өвгөн ах минь. Хүсэг хэлэх юу вэ? Явдал учир юу вэ? Ямар хэрэгээр ирэв? Өвдөг нугаж мөргөөд өвгөн хариу хэлэв. Хатан дээд загас минь хайрлаж намайг өршөө. Алтан загаснаас юм авч чадсангүй гэж манай эмгэн намайг маш ихээр буруу шааж. Шин твш хэрэгтэй гэж ширүүн үг хэлж байна. Эдэлж байсан твш маань эвдэрч унахад хүрсэн гин. Алтан загас хэлв. Ачид буурал өвгөн минь. Зорж ирсэн хэрэг чинь зовх юмгүй бүтэн. Эрэгт тэнгэрт итгэж гэртээ хар өвгөн минь. Эвдэрхий муу твш чинь шин твшээр солигдно. Өвгөн гэртээ иртэл өнөөх загасны өсөн өнгөтэй сайхан твш өмнө нь хөвдөж харагдана. Эмгэн дэрэгдэн зогсоод элдвэр хараах сонстов. Эргүү тэнэг амтан чи энэ твшиг гуйсан уу? Твшээр юу хийх вэ? Дими имийг авч чи бас буцаад яв. Байшингуугаад ир гэж. Өвгөн гэдрэг буцаж өнөөх далайдаа ирэв. Далайн ус нилээд давлгаалж цалгилж байв. Артан загсыг дуудсанд артан загс хөвсөөр. Өмнө нь хурж ирээд өвгнөөс ингэж асуув. Хүндэт өвгөн ах минь. Хүрээд ирв үү бас? Явдал учир юу вэ? Ямар хэрэгээр ирэв? Өвдөг нугаж мөргөөд өвгөн хариу хэлэв. Хатан дээд загас минь. Хайрлаж намайг өршөө. Манай эмгэн уурлаж маш ихээр зэмлэж. Хөгшин намайг амраахгүй, хөөж загнаад болохгүй. Базаа хэрүүлж эмгэнд байшин хэрэгтэй эмгэн. Артан загас хэлв. Ачид буурал өвгөн минь. Зорж ирсэн хэрэг чинь зовх юмгүй бүтэн. Эрэгт тэнгэрт итгэж гэртээ хар өвгөн минь. Эвдэрхий муу гэр чинь шин байшингаар солирдно. Өвгөн тэндээс буцаж гэртээ хүчирвэл өнөөх муу гэр нь оргүй болсон байжээ. Гэр байсан газарт нь гигэн цагаан өнгөтэй гэрэл орох цонхтой, царс модон хаалгатай цагаан байшин харагдаж гин.
Эмгэн цавхны дэргэд эрхэмсэг янзаар суугаад хамаг муу үгээр харааж загнаж байна гин. Эргүү тэнэг амтан чи энэ байшин гойсон уу? Загсанд буцаад ач. Залбирч гуйгаад ир. Ядуу тариачин байхад ямар жаргал байх вэ? Харц язгуураа сольж тайж болохыг хүснэ. Хамжлах тариачнаа байж ноён болохыг хүснэ. Өвгөн гэдрэг буцаж өнөөх далайдаа ирэв. Далайн ус ихээр давлгаалж цалгилж байх. Алтан загсыг дуудсанд алтан загас хөвсөөр өмнө нь хурж ирээд өвгнөөс ингэж асуув. Хүндэт өвгөн ах минь, хүрээд ирв үү бас? Явдал учир юу вэ? Ямар хэрэгээр ирв? Өвдөг нугаж мөргөөд өвгөн хариу хэлв. Хатан дээд загас минь, хайрлаж намайг өршөө. Манай эмгэн уурлаж, маш ихээр зэмлэж. Урд загнаснаас илүү улам ихээр харааж. Хөгшин намайг амраахгүй, хөөж загнаад болохгүй. Ноос эрдэг эмгэн маань ноён болох санаатай гин. Тариач нь язгуураа сольж тайж болох хүсэлтэй гин. Артан загас хэлв. Ачид буурал өвгөн минь. Зорж ирсэн хэрэг чинь зовх юмгүй бүтэн. Эрэгт тэнгэрийн өршөөлөөр эмгэн чинь хатан болно. Өвгнийг буцаад иртэл өндөр сайхан байшин, өргөө сайхан ордон өмнө нь харагдаж гин. Энэ сайхан ордонд эмгэн нь морилт суугаад. Эрхэн булган дээхтэй ирээн хоргоо малгайтай. Эрдэн сувдаар чимэглсэн ихнэр болоод байж байв. Утсаар угалц тавьсан улаан гутал өмсөд, урдах зарцаа өвшиглэж учиргүй их загнаж байна. Алтан бэлзэг зүүсэн 10 мойног хуруугаар аягаж хүүхний үсийг атгаж аваад зодож байна. Өвгөн хурж ирээд өвдөг сүгдэж айлтгав. Тайжин эрхэм хатан, тавтай морилж байна уу? Таны хүссэн зүйл тааллын ёсоор болж, сансан хэрэг бүтсэнд санаа сэтгэл амрав уу? Өвгнийг үзээд эмгэн өндөр дуугаар зандарч, актын хашаа сахиж адуу хариулахаар явуулав. Хідэн хоног өнгөртөл хэрэг дахин гарав. Урдын хасаа эмгэн улам илүүдөр догширч, адууч нь муу өвгнийг авчруулж байгаад тушаав. Загсанд очоод мөрөг. Залбирч гуйгаад ир. Харц тариачин байгаад хамжлагад тайж болсон юм. Хамжлагад тайжаа божоод хаан болоход яадаг юм. Хатан хаан болоод хамгийн захирах хүсэлтэй гэж. Өнөөх үгийг сонсоод өвгөн ихээр цожиж, шунарт тэр эмгэнд шууд ингэж хэлв. Ховдог санаа хитэрч, хоосон байснаа магтуу. Хоолнд их цадаж, гарзуу өгчин тусуу. Тэгш зөв алхаж чадахгүй ийм эмгэн дээд хаан болж яаж чадах юм бэ? Дэлхийн хүн амьтны ихэг доог болно. Бүтэн үг хэлж чадахгүй ийм эмгэн бүгдийн хаан болж яаж чадах юм бэ? Бүх олон амьтны ичгүүр сонжуур болно. Эмгэн ихээр уурлаж, элдэг зүйлээр харааж, тариачин өвгний хазрыг тасхийд алгадаад, сүрхий янзаар харж сүрдүүлж байгаад тушаав. Тайж язгуурт миний таалал тушаал хоёрыг зүнэг муу тариачин зөрчиж болдгийм үү? Дуртай дургууг асуухгүй тушааж байна чамд. Дуугүй явахгүй болвол чирээд явуулна чамайг. Өвгөн арал ядаж өнөөх талайдаа ирэв. Далайн ус харлаж, давлгаарч цалгилж байв. Артан загсыг дуудсанд артан загас хөвсөөр өмнө нь хурж ирээд өвгнөөс ингэж асуув. Хүндэт өвгөн ах минь, хүрээд ирв үү бас? Явдал учир юу вэ? Ямар хэрэгээр ирв? Өвдөг нугаж мөргөөд өвгөн хариу хэлв. Хатан дээд загас минь, хайрлаж намайг өршөө. Уршигт муу эмгэн уурлаж загнаад болохгүй. Харц тариачин байгаад хамжлагад тайж болсон юм. Хамжлагад тайжаа болоод хаан босоход яадаг юм бэ? Хатан хаан болоод хамаг олныг захирна гэж ноён зэрэгээ голж, тайж язгуураа чамлаж, эрх хүч төгөлдөр эзэн хатан болно гэж эмгэн загнаад болохгүй. Алтан загас хэлв. Ачид буурал өвгөн минь. Зорж ирсэн хэрэг чинь зовх юмгүй бүтэн. Эрэгт тэнгэрт итгэж, гэртээ хар өвгөн минь. Эмгэн чинь одоохон эзэн хаан болно гэжээ. Өвгөнийг буцаад ирэхэд нь өрөө олон тасалгаатай, өндөр сайхан ордон өмнө нь харагдаж гин. Хааны ордонд эмгэн нь хатан болоод заларч байв. Эрэгт хатан болоод эзний ширээнд суугаад, биер цаас барьсан бичгийн түшмдэр тойруулж, балт сүх талайсан баатар цэргээр хүрээлүүлж, ноёдоор хундаг бариулж, түшмдэр сүн түшүүлж, далайн цаанаас авчирсан дар суугаад наргиж байр. Ариун сайхан идээг амтарж үзээд ярвэж байв. Өвгөн түүнийг хараад өөрийн ирэхгүй сүрдэж, аимшигт хатан хааны амрыг айлтгаж мөргөн.
Эрэгт дээд хатан минь инх морилж байна уу? Таны хүссэн зүйл тааллын ёсоор болж сансан хэрэг бүтсэнд санаа сэтгэл амаргуу? Эмгэн тэр өвгнийг нүдээр ширвэж үзээд эргүүлж хөө гэж амаар зандарч хэлээд энэ муу өвгөн энд юунд ирв? Нүдэнд үл харагдах, чихэнд үл дуулдах, зах хол газар зайлуулж явуул гэж зарц олон хүндээ зайлдаг буулгаж тушаав. Олон цэрэг түшмэд нь омогтой чангаар дуугарч, загасчин муу өвгнийг заандаж барьж аваад урагш татан угзарч, ууцсан дээр нь нударч, гадна гартал түлхэв. Газар унтал өшөглөв. Хаалгаар гарахын үед харуулын цагдаа тулгарч, алмас сүхээд талаагаад арай л цагчиж алсангүй. Ордноос дөнгөж гартал олон хүний инээлтэн. Ямбатан ихстэй уулзах. Ямар хэрэгтэй юм чи? Хэрэг мэдэж ав, бяраа мэдэж өрг. Хэрэг төвөг гаралгүй. Хэд хонож байтал хэрүүлч муу эмгний хэрцгийг бас хөдлөв. Ир нөхрөө ол гэж эмгэн зандран тушаагаад ордны бараа болгочдыг олон тийшний явуулав. Илч цагдаа мордоод ирж сурчлоод харц өвгнийг авчирч хатан хаанд мөргүүлв. Эрэгт хатан хаан эзний ширээн дээрээс өвгөн босон нөхөртөө өндөр дуугаар тушаав. Загсанд очиод мөрг. Залбирч гуугаад ир. Хүний хаан болсон ч хүсэл жаргал дутуу байна. Эзэн хаан болсон ч эрх ямбаа чамсан ди. Тэнгис далайг эзэлж тэнгэр газрыг захирна би. Артан загас өөрөө албад зарц минь болог. Яв гэсэн газарт явж байр тэр. Зогс гэсэн газарт зогсож байр тэр. Өвгөн эмгнийг буруу шавж үг хэлж чадсангүй. Тушаалыг дагаж гүйцэтгэхээр дуугүй гэдрэг яв. Далайн хөвөнд очивол давлгаа гэдэг учиргүй. Хар салхи хүлээж, харанхуй шуурга тавьж, сүрхий долгион цалгилж сүйд боч байна гэв. Артан загсыг дуудсанд артан загс хөвсөөр. Өмнө нь хурж ирээд өвгнөөс ингэж асуув. Хүндэт өвгөн ах минь, хүрээд ирв үү бас? Явдал учир юу вэ? Ямар хэрэгээр ирв? Өвдөг нугарж мөргөөд өвгөн хариу хэлв. Хатан дээд загс минь, хайрлаж намайг өршөө. Уршигт муу ингэн уурлаж загнаад болохгүй. Хүний хаан болсон ч хүсэл жаргал ботууг гин. Эзэн хаан болсон ч эрх ямбаа чамлан гин. Тэнгис далайг эзэлж тэнгэр гагрыг захирна гин. Артан загас чамайг албад зарцаа болгоно гин. Яв гэсэн газарт нь явж байх хэрэгтэй гин. Зогс гэсэн газарт нь зогсож байх хэрэгтэй гин. Энэ үгийг сонсоод Эрдэнэт артан загас хариу юу ч хэлсэнгүй. Хажуу тийшээ эргэж сүүлээ ганцхан шарваад гүн далаад орчив. Өвгөн хариу хүлээж үн болтыг зогсовч алтан загас юр эргэж гарч ирсэнгүй. Хариу хүлээж ядаад харж эмгэндээ эртэл орд харшийн зүйл оргүй алга болж гин. Гайхаж бас ажиглалтал газар гэр нь харагдаж гин. Эмгэн түүний үүдэнд ээрүүлээ бариад суун. Эмгний дэргэд бас эвдэрхий твшин хэвтэн.